Би нэгийг авчидах уу? Энэс нэг авчидах уу гуйж. Энийг охиндоо өгье. Миний охин чи гурав байдаг. Чи наадахаа аав нь авчил та гуйж штэ. Чи надад юм авч өгөөгүй ш тансуу. Аваа уучлаарай. За, сайн байцгаана уу манайхаан. Сая би ингээ хүүгээ сургуулиас нь авчлаа. Хансуу. Одоо юу хийх вэ гэхээр ингэн заяа. Чи одоо ороод 10 ширхэг хүссэн тоглоомоо сонгоорой. За. Гоё. Гоё. Хэд гэсэн бэ? Аяа. За, яг 10 шүү заяа. Илүүчгүй дотоочгүй. За, хоёлаа эндээсээ 10 тоглоомоо аваад тэгээ харьяад гоё задалж үзье. За, манай энэ юуны Энкантогийн энэ нэг юу аавдаа хайртай юм уу? Энэ ихээ нарны зам дагуу Энкантогийн центр гээд шинэ барилга байна. Энэний хоёр давхарт байна. Минисогийн маань шинэ салбар нээгдсэн байна. Тэгээд эдэр Хансуу чи эдрээс 10-ыг сонгон заяа. Чи энэ Барбиг ав. No. Чи ав. <gasps> Хүү юу вэ штэ? Зүү тэпэ ирсэн юм биш. Сайн уу? Сайн байна уу? <gasps> Хансуу, энэ дотроос аль нь гарч ирэх бол энэ гоё юм биш үү? Юу? <gasps> Эдрээс аль нэг нь гарч ирэх юм бэ? Би нэгийг авчидах уу? Чиний 10-аас тийм үү? За, би энийг авлаа шүү. <gasps> Стич гоё юм уу? Би бас бодох юм байна. А, Стич гэвэл эдрээс гарч ирэх юм байна Хансуу. Стич энэ ямар хөөрхөн энэ гурав. Өө, тэр юу вэ? Monster University шүү дээ. Хоёулаасаа Японд харсан шүү дээ. Өө, тэр ямар хөөрхөн. <gasps> Энэ юу вэ? Minions. Minions. Гар мараа эцэж додгор юм байна. Энийг Алиг. Нэг Minion. нэг Minions. Окей, нэг Minions. Хаяа хаяа. Ээжтэй энэс нэгийг авчидах уу? Чи. Үгүй, энэ юу вэ? Энэ үү? Энэ ээж чи бага байхдаа үздэг байсан юм. Энэс нэг авчидах уу? За. Тэгэх үү? Чи авчи авчи. За, окей. Энэ Ээж нь гоё. Ээж нь гоё. Аав нь гоё. Хөө, энэ юу вэ? Toy Story мөн үү? Авчих. Toy Story. Я, эндээс тэ гоё юм гарч ирэх юм байна. Эндээс нэг авчих. Эдрийн аль нэг гарч ирэх юм байна. Ёстой гоё. А, чи энэ роботоо авчихсан уу? Окей, пони, понины дотроос юу гарч ирдгийг харъя л та бүгдээрээ. Аваа. Энэ энийг авах уу? Анги чинь бэлэглэхээр охин байгаа юу? Тагая. Хэн? Миний найз. Хэн? Би гурван охинтой. Гурван охинтой найз юм уу? Найзууд үсттэй. Хансуу. Squid Game бэ? Хам уу? Аль нь гарч ирэх бол? Ваа. Энийг авах уу? Очоод нээж үзэхэд дотроос нь юу гарч ирэхийг харах уу? Аа, үгүй, авахгүй. Наана намайг Яг бууцах авах гэж байгаа юм шиг намайг хуурах юм. Энэ гоё юм шүү. Энийг хэвлүүлэх үү очоод хоёлаа? Энэ дотор заавар бай юм уу? Заавар нь уу? Заавар нь байгаа шүү дээ. Зааваргүй юм гэж юу байх вэ? Хэрэггүй. Хэрэггүй. За, одоо хэд байна? 1 2 3 4 5 6. 6 байна. Энийг Наа чи юу юм? Дамба аваагүй шүү дээ хоёлаа. Чи яагаад дамба авчихсан юм? Юугаа буцаагаад тавьчихсан юм бэ? Дамба. А, дамба авч байгаа юм уу? Аа. Хэнд авч байгаа? Өөртөө авч байгаа юм? Үгүй, ээждээ авч байгаа. Ээждээ хоёлаа наадах чи авчихсан шүү дээ. Үгүй. А, энэ муухай юм уу? А, ээждээ дамба юм уу? За, үнэ. Энэ апыг авахгүй юм аа. Энэ айгүй хөөрхөн гурав байгаа байхгүй юм. Хансуу, энэ энэс нэг авчид гуйж. Хоёр. Тэгснээд энэний үйлдвэр рүү орсон шүү дээ. Тхөө. Энийг аваа болчих. Наа чи гоё шүү дээ, зүйтэй би гоё шүү Үгүй, дээ. энэ аль нь авах вэ? Йоо. Буцаагаад над сонголт өгсөн үү? Аль нь авах вэ? Энийг ав. За. Чи энэс авахгүй мó? Үгүй, авахгүй, би Minion-оос авсан. Амар арай blind box-уудаас яг онцолж нэг minion-ыг авчаал тэгэл ер нь за окей, тэгээ бусад дандаа өөр төрлийн тоглоом авах гээд байгаа юм байна. За, окей. Юу сайхан дур сайхан. За, сонго. Энэ зайрмаг гоё юм биш үү? Энээс чи том зайрмаг байна шүү дээ. Энэ чи жижиг зайрмаг байсан юм байна шүү дээ. Томыг авсан дээрээс дээ. Аа, За, томыг авъя. Очоод зайрмаг явуулчих. Миний үчи зайрмаг дуртай шүү дээ. Энийг охиндоо өгье. Охиндоо өгье. Тэг тэг. Хөөе, чамд 3 эвлэл тоглоом биш. 1 2 3 болсон. Эвлэл тоглоом болсон. Тий. Одоо чи өөрийг Үгүй. Элсүүдийн тоглоомыг охиндоо өгье шүү Тэр нэг нь өгчхөө. Үгүй. Миний охин чи гурав байдаг. Одоо нэг өгөх ёстой. За, гурав цэцэг өгөх юм уу? Тэгээ чи яг охиндоо өгөөрөө очоод өөрөө эвлүүлчих бай мэдөө. За. Яг өхөө. Яг өгөө нэг. Амал. Энэ хэд вэ? Хэдий? 5 6 7 8 байна. Одоо хоёрыг ав. Хөөе, чамд юм авах уу? Зөв. Агаадаа юм авч өг. Агаа нь хөөхөн хүүтэй шүү дээ. Агаахан хүүд нэг юм аваад өгч. Болцоо, болцоо. Аваа. Чи энийг авахгүй, энийг авахгүй дугуй байна. Чи наадахаа аав нь авчил та гуйж штэ. Чи надад юм авч өгөөгүй ш тансуу. Чамд юм байртай нэг. Юу? Энэ. Аль? Энэ. А, Monster MC-тэй юу? Чи мэдээд байгаа юм уу? Чи нэг авна. Агаа үгүй хэд болох вэ? Тэгэхээр 10 дотор чи орохгүй санаа зоволтгүй. Илүү. Тусдаа. А, яаж яа? Хайрцнаас гадуур юм уу мэ? За. А ийшээ оруулахгүй байна те. За. Энэ чи хэд вэ? За ёо, хоёул чинь хэд тоглох юм бэ? 3 6 7 8 байна. Одоо хоёрыг ав. Аваа уучлаарай. Уучлаарай. Чамд энийг авъя. Өө баярлалаа. Йоо хөөрхөн штэ. Би чамд Squid Game авчихсан штэ. Гоё штэ. Үгүй энийг авахгүй. За наад чи авахгүй авахгүй авахгүй. 1 2 Үгүй 3 би энээс 4 айдаг. 5 6 7 8 9. Би өчигдөр энийг тоглохдоо энэ би зүүдлээд байсан шүү дээ. Оо энийг зүүдэлсэн юм уу? Энэ намайг би ингэж нам буудсан шүү дээ. Аа тийм үү. За. Авахгүй. One Piece гоё. Аав нь One Piece-ийн юм сонгоод Энэ чи пэд юм уу? За сонгоцоо. Бас аль нь гачрыг мэддэхгүй байна. Энэ гоё юм аав. За явъя. Энийг бичүүлчих. Тэгээ. За Ансуу бид хоёр мань гэртээ ирсэн. Сая ээждээ юуг нь өгсөн, бэлгийг нь өгсөн те. Тэгсэн чинь дотроос нь юу гарч ирлээ? За энд их хөөрхөн юм аа ингээд. Айгу олон янз байсан дээр яг ийм нь гарч ирсэн яг. Оо за уучлаарай. Би яг хүмүүст үзүүлсэн юм нэг хөө. Аа ингээд тэгээ гэрэндээ дамбо. За чи нүдээ аньж. Алийг задлах вэ? За нэ. Юу вэ? Минас. Миний хас. За гараас. За манай энэ blind box-ууд маань Miniso-гийн бүх салбаруудаар худалдаалагдж байгаа шүү манайхан очоод гоё сонирхоод гоё аваад гоё unboxing хийгээрэй. Аа за онгойлгож өгөх үү? Би онгойлгоё. Ийм байна. Ийм хоёр юм байна. Ее толгой нь байна. Ямар инээдтэй. За маа. Наадахаа хийч. Yes. Wow. За миний. За. Одоо алийг задлуулах вэ гэвэл за. Юу вэ? Өө хайрцан дээр Miniso гэсэн яг манай Miniso маань яг албан ёсны эрхтэйгээр оруулж ирдэг энэ IP бүтээгдэхүүнүүдийг. Аа, өө бас юу вэ наа? Харахгүй. Харахгүй юу? За харъя. За. Үгүй ямар энэ ихтэй ямар хөөрхөн. Ийм бэ. Ямар хөөрхөн. Энийг аав нь сонгосон шүү. Энэ ямар хөөрхөн энэ ихтэй. Алив донатын суулга энэ. Бас утас үзэж болдог юм байна те. Энэ одоо ингэдэг юм байна. Вау, утсыг карманд байцсан арайхаа. Ямар инээдтэй. Йоо за уучлаарай ёо. Вау. Ингээд суулгах юм байна те Ансуу. Ардаа ингээд кармандаа утсаа хийцэн. Одоо Тэгээд донатоо урдаа тавьчих юм байна. За. Энэ Хансуугийнх биш шүү дээ. Тийм үү? Тийм шүү дээ. Агаадаа өгөө өстой чи агаадаа өгч. Энэ дотор араа юу юу байгааг нь харах уу? Энэ заан хөөрхөн юм байна. Энэ заан хөөрхөнтэй Хансуу. Аа. Хулгайч заан тий. Заан байна, туулаа байна, манай үнэг байна. Цагдаа туулаа, цагдаа үнэг. Тэгээд үүдний цагдаа флаш байна. Хурга байна. Цагаан бавга. <gasps> Би бүр энийг мистер Бигийг би ихтэй олж авах хэрэгтэй байна. Залмасын эцэг цагаан бавгаатай энэ гоё. Аав нь энийг олно. За. Энийг агаад өгч агаа нь хүүхдээрээ задлаа. Нэ. Баярлалаа. За одоо би нүдэн. Go. Ээ мастер. За. Майк вэ штэ ямар хөөрхөн. Суурьтай байгаа юм бэ? Би чи энийг аваад бай. За. Энэ. А тийм байна. Майк Вазовски. Энэ яг гажи кунин. Энэ юу хөөрхөнтэй бүү хөөрхөн юм энэ бүү. Хоёлаа дараа нэгтээ тэр ойр явбал энэ ахиж авч аваад энэ юуг олно? Бүүг олно. Бүү. За нэ. Юу вэ? One Piece. Аав нь өөртөө сонгосон те. Аав нь онгойлгочих уу? Үгүй би Аа, за. За наа ах чинь хэн гарч ирэхийг л мэднэ дээ. Яа нилээ гатуул юм гараад ирлээ. <gasps> Робин. Аэро. Оо хөргөчний наалт юм биш үү? Тэ? Хөргөчний наалт юм байна. Тийм байна. Хөргөчний наалт байна, Робин. Оо энэ чи ингэдэг юм байна асуу. Оо, салдаг юм байна. Тус тусад тавьд юм байна бас. Зоро моро гарч ирээд бас догил юм те. Усоп гоё юм, Зоро гоё юм, Люфи, Робин, Санжи. Тэгээд Нами 6-ийнхан байна. Энэ гоё юм байна. Аймар тийм чанартай. Үгүй энэ дээр тавьчих. Аа за. За энийг дүүл ийш тавьчих. Ангийнхаа охинд өгнө. Өнөөдөр задлахгүй маань. Энийг. Вау. Бас энийг өгөх юм уу? Йоо. Гурав ангийнхаа гурван охинд нэг нэг бэлэг өгнө гэдэг байгаа шүү. Маргааш хичээл тарангуут нь аав нь энэ гурвыг ээжд нь өгөө явуулчих. Чамайг тосохдоо ээж нь багшаас нь асууж байгаад нөгөө гурван хүүхдэд чи өгнө за юу? Нууцаар. Ойлгосноо? Тэгээ багш нь өгөж болно гэвэл өгнө за юу? Болохгүй гэвэл минийх өөрөө хэвлүүлнэ шүү за юу? За тэгвэл мөнхүүш гинэ. За Хансуу, энэ Хансуугийнхоо. За нээгээрэй. Яа. Юу вэ? Яа. Яг албан ёсны эрхтэй за угийн бүх хайрцан дээр Miniso гээд логотой байна уу? Эдгээр ихтэй нэлээн чанартай юм байна тий Хансуу. Японд байхад иймэрхүү сувенирүүд аягүй их байдаг. Тэгээ яг нөгөө нэг анимны сувенирүүд аймар үнэтэй бүр. Эдний үнэ нь аягүй дажгүй мөртлөө аягүй чанартай хийсэн байна. Та нараас өөрсдөө аваад үзвэл энэ юу материал дээр л аягүй хөөрхөн. За. Оо энэ юутай номтой юм байна Хансуу. А энэ ч яг дараа наана. Одоо хичээлээ за юу. За. За окей. Аа. Эвлэли. Эвлэл хоёлаа одоо хичээлээ даалгавраа хийх ёстой шүү дээ. Одоо нэлээ орой болчих. Нөгөө даалгавраа хийчихээд тэгээ хоёлаа эвлүүлээ төхөө орой. За ингээд өнөөдрийн blind box unbox маань ингээд дуусаж байна. Тэгээ ер нь бол бас яг энэ материалын хувьд яал бас аягүй гоё чанартай харагдаж байна. Энэ хөршийн наалт бол бас их гоё юм. Бүх дөрвүүлээс нь бас авмаар санагдлаа. За тэгээд та бүхэн минь энэхүү blind box-ыг бас сонирхож байх юм бол Miniso-гийн бүх салбаруудаар албан ёсны эрхтэйгээр зарагдаж байгаа шүү. Тэгээд удахгүй дараагийн бичлэгээр уулзцгаая.